M+ төлөвлөж байна. Монголоо гэдэг эрхэм. Зохиогч Дорж Хантын төр мөнх. Номыг уншсан Баатар Жавын Дархан Сүх. Удирдахл бүлэг. Нар битүү үүрээр баг нурын чанга дэглэмтэй хорих газрын үүдэнд нэгэн хянагчин хамт өндөр биетэ хоригдол зооны жижүүрийн байрны хаалгыг аяархан нүдэж зогслоо. Тэрээр 50 гарын насны хууд сахалтай гялалдсан нүдтэй монхордуу хамартай нуруулаг ир аваа. Баг нурын шоронгоос гарахын тулд 5 цоочтой хаалгыг нэвтрэх бөгөөд энэ хоригдлыг дагуулж ирсэн хянагч 3 цоочтой хаалгыг тайлж жижүүрийн хянагчид хоригдлыг хүлээлгэн өгч буй нь энэ. Жижүүрийн байранд нойромглон суусан залуухан хянагч жижиг цонхоор шагааж хараад хаалгыг төгдсөн төмрийг хягтнуулан татаж шоронгийн зоон хэмээх төв хэсгийг үүдний хэсгээс тусгаарлсан хашааны жижиг хаалгыг нээхэд хоригдлыг дагуулж ирсэн хянагч гартаа барьсан түлхүүрээ эргүүлсээр цааш явж одов. Хоригдол жижүүрийн өрөөнд орж ирээд гараа өмнө авч номхон зогсоод «Ялдан даваа яландаа гарахаар ирлээ!» Хэмээн хэлэхэд залуухан хянагч сандал дээр эвшээснээ кидлийнхэн хоолон товчиг суллаад хүзүүгээ шөргөв. Тэгээд ширээн дээрх улаан шонхор янжуураас нэгийг сугалж зугаад хятад асаагуураар асааж сороод үл үзэгдэх хэнийгэнд хандан «Би аж ахуй хашаа руу хоригдол хүргчихэд ирээ, удахгүй бослогын хонгош те!» гэж хашгараад өндөр хоригдлыг дагуулан жижүүрийн байрнаас гарч дахиныг цоочтой хаалгыг түлхүүрдэж онгоолгохын өмнө хоригдлыг нэгд нэггүй нэгжиж үзэв. Дараагийн мушгирсан өргөст торон хонглоор түүнийг дагуулан явж нэг хаалгыг түлхүүрдэн онгойлгоод 380 вольтын цахилгаан гүйлгсэн тортой хэрмэн хашааны хаалганы өмнө ирээд хананд байрлуулсан камерууд харж «Аж ахуй орно! Үүдээ!» хэмээн хашгирахад шоронгийн хэрмэн хашааны төмөр хаалга түчигнэн хажуу тийш онгойж залуухан хянагч хоригдлын хамт шоронгийн хашаанаас гарлаа. Шоронгийн хашаанаас зүүн чигт нилээд хол үзэгдэх аж ахуйн хашааны зүг залхуутаа гэлдрэх хянагч нусаа хүр хийтэл нээгээд «Чи хачин ялт юм аа? Зоонд заалтгүй зүгээр хэвтэж байхын оронд ингэж маха зулгааж байх ч гэж дээ. Одоо тэгэд ялаа тавьд сурч байна уу?» гэж асуувал «Тэмээ жижүүрээ, би сурч байгаа. Өглөө эрт гарч түлээ түлж пишингээ халаах ёстой. Бас гурилаа зуурж эсгэх хэрэгтэй болохоор бослохоос эрт гарах хэрэгтэй болдог. Өдрийн талх тасар бол би сахилгад орно шүү дээ» гэлээ. Шоронгийн дарга чамааг ялаа дийлэхгүй хэд хоноод буцаад ирнэ гэж байсан. Харин чи овоо шүү. Яах гэж ийм халуунд тэр халуун гал руу орчих шахаж талх барихыг хүсдэг байна. Талхыг хидмээр байдаг юм уу? Үгүй ээ хянагч. Дотор заалтгүй байхаас ажил хийж байх нь дээр л дээ. Ядаж өдөр хоног хорд өнгөрнө. Чиний жинхэнэ нэрийг Монгол гэдэг гэх юм? Тийм ээ. 1958 онд намайг төрөх үед хөшөө цайдамд өвөө маань Бямбэ Ринчин гуйтай хамт ажиллаж байсан юм. Ринчин докторийн өгсөн нэр. Төргийн Бэлэг хаан Монголианы нэр юм гинлээ. Чи муу сайхан шаах юм аа? Ринчин Бямба нэр өгөөд л чи тэгэд нэрээ солиод л Монгол гэж хулгаач байх ясгүй. Чи бол даваал гэдэг хулгаач. Сургуульд орох үед л нэр хүнддэх байх гээд аав сольчихсан юм гинлээ. Даваа гэдэг дуудахт нь би мэдхгүй, намайг Монголоо гэдэг, даваа бол ахын минь нэр гэж самбарт гарахгүй, багш гайхаад нэрээ мэддэг юм уу гэж загнуулж байснаа санддаг юм аа. Манай ойр тойрныхон Монголоо л гэдэг. Гэхэд хянагч түүн рүү гайхсан янзтай харснаа. Орсоо гэдэг шиг үү? Гээд дээш хөлийж тэнгэр өөд нэг нүдэ амж хараад ярины сэдвийг өөрчилж. Өнөөдөр ч бас л аймаар халахан дээ. Ойрдоо шатааж алхан дээ. Шамтай хамт талх байрдаг тэр нөхөр хүн алаад мөчлөөд хайчихсан новш шүү дээ. Гяндан онцгойгүй явсан хулгаач. Хулгаачуд сайн нь сайн, гэхдээ цаанаал нэг яозгүй гэж үгтэй юм да. Хэмээн ярисаар тэр хоёр аж ахуй хашаагаар орж ирэхэд нэг алаг морь төмпөнтэй талхны хог эдэж зогсно. Талхны цэгийн гадна 30 эргэм насны булиа ир метр хэртэй хөрөөдсөн хар модонд сүхэ зоогоод дээрэс нь төмөр бариултай том лантуугаар нүдэж голоор нь хувааж байлаа. Тэрээр тэвхгэр цээжтэй бүх барийн бийтэй царайгнч харахад жихүүц төрмөр догшин дүртэй нэгэн ажээ.
талхыг зөвхөн хар модоор галлаж байрдаг бөгөөд нүүрсээр талх байрвал түүхэрэх учир зоонд байгаа 500 хоригдлын эдэг талхыг өглөө бүр ингэж метр хэрийн урт ярта хар модыг хагалж цуухаа галлахаар бэлддэг ажээ. Ийм урт тийм бүх хар модыг голоор нь цуу татан хаглах гэдэг хэр варгийн хүний хийж чадах ажил биш учир залуугаараа ширчин хагалж хоригдл даваа түүнтэй хамт мод хөрөөдөж бэлдэнэ. Даваа хагалсан модыг хамж тэврээд додогш оруулж, асар том талх барих зуухны ам руу урт уртаар нь хийж галаа өрдөж байх үед гаднаас тэр хоригдл орж ирээд "Новш гэж төмрөөр ишилсэн сүх лантууны цохилтайхгүй дахиад хугарчлаа. Энийг гагнах гэж васныг ажил гарлаа бид та" гэснэ. "Даваа, гурилээ зурж хөрөнгөө хэсэг. Би галаа өрдөөд орхи" гээд тэвэрч орж ирсэн урт хар моднуудаа шалан дээр тавиад төрүүчээс нь зуух руу хийжгээд эргэж хянагчд өгөж очоод ширэн дээрээс тамхи авч хянагчд сар байлаа. Хянагч нэг тамхи авч зуугаад "Гадуур жааны хулгайчаа" гэж "Америкийн жур татаадлаа. Чамд эргэж ирэх хүн гэж байдгүй баха. Би лав 2 жил болоход чамаг эрка авч явахыг харсангүй" "Байхгүй байхгүй. Ээж маань гянданд байхад өнгөрчихсөн. Надад өөр хинч байхгүй" гэж хариулв. Энэ үес хоригдл даваа цээж нүцгэлээд толгоогоо цагаан давуугаар орооч аваад хулдаасан хормогч зүүж уртаашаа 3 метр модон онгоцонд шуудатаа гурил задлан хийгээд дээрэс нь ус нэмэн гурил зуурч эхлэв. Тэрээр 2 гараа алдлан гурил тэвэрч сурмаг зуурах бөгөөд төдөлгүй зуухан дах мод дүрэлзэн шатаж байд суухын аргагүй халуу төөнөд ирэхэд хянагч "Паа, за халаад алж өгөхнээ. За за, одоо бослохын хонгоч дуугарах боллоо" гээд халуунаас зүхтэн ум хөмгүй гарах үед тэртээ алсаас хонхны дуу жингэнэж шоронгийн хэрмэн хашаан дотроос босоод босоод хэмээх журам сахиулагчин хайхар дуу хатаж болдгороо болдог шоронгийн өглөө эхэлж байлаа. Даваа модон онгоцонд дүүрэн хийсэн хідэн шуудаа хуурай гурилыг 2 гараа алдлан ихэд хүчлэн зуурхын сацуу галаа өрдөж зуухаа халааж буй нөгөө хоригдл руугаа хуурай гурил болчихсон сахлаа хөдөлгөн инээхэд нөхөн хүйтэн царайлан түүнийг харснаа. "Сайн зуурн шүү. Жаахан л хуурай гурил талханаас гарвал чи сахилах шаан шүү. Шоронгийн дарга талх бүрийг шалгах гэж тушаал болгосон. Чи овоол сурч байна. Гэхдээ сураад ирэхээр хулгайчууд ийвэндэд ихэлдэг юм шүү" гээд урт уртаар бэлдсэн хуурай модыг пишингийн амар гал руу түлхэж сув. Хамартай бур зайх үлсийг алгаараа ахин дахин шударна. Даваа ивэндэх гэдэг үгийг анхандаа ойлгодгүй байсан ч модны шоронгийн хоригдлууд унгаасан модныхон тоог нэмхийн тулд өмнө унгаад тоолчихсан хуучин модны нэг эрмгийг ивэн шиг нэмгэн огтлж хаяад шинээр унгасан мод хэмээн тоонд оруулдгаас үүдэлтэй үг гэдгийг мэдэж авчээ. Явэндэх гэдэг нь хуурч ажил хийсэн болж харагдахыг хэлдэг шоронгийн этгээд хэллэг ажгу. Тэрээр 3 жилийн чанг дэглэмтэй хорих ял аваад энэ шоронд ирээд зоонд заалдгүй буюу ажилгүй байх үед Монгол улс даяар Анод банкны хэрэг эдэл шоу гэж байв. Дээрээс түүнийг хорлож ял гэсэн даалгаврыг архаг хуучин хоригдлуудын заримд өгчихсэн байсан гэх тул түүнийг араас нь дөрж хоригдл нэгээр тогтохгүй байлаа. Тэр ч бүхэл нэг хоригдл түүнийг хатгах заавартай байснаа гэнэт няцаж түүнд төмрийн хөрөөг эрлэж хийсэн хутгаа өгөөд таныг нэг л өдөр араас чинь ийм ямар хатгана. Тэгэхэр тоонд суухдаа хамгийн ард сууж уугаарай. Бөөгнөрсөн хоригдлуудтай хамт байхдаа дандаа ард нь яв. Энэ хутга танд хэрэг болно гэд түүнд өгсөн ч тэрээр хутгыг авсангүй. Тэр цагаас эхлэн даваа хоригдлуудын ард гарч жагсахыг хичээх болж жорлон явахдаа ч баригаад журам зөвлөл мэтэд хэлж тэдний хараан дор бие засдаг байсан ч сүүлдээ энэ олон хоригдлоос л холдож байвал юу ч хийсэн яах вэ гэж бодох болжээ. Шоронгийн хоригдлуудын даргаыг зөвлөл гин. Тэр нь зөвлөлийн дарга гэсэн үг бөгөөд яагаад зөвлөл гэдэг, ямар зөвлөл байдаг гэдгийг хэн ч үл мэднэ. Багнуурын шоронгийн зөвлөл буяа гэх биерхүү ир хүн амьны хэрэгээр ял эдэлж байгаа гин. Тэрээр анх малын хулгайчийг мал хулгайлж байхад нь барьж авчээ. Тэд нар гуруулаа байсан учир түүнийг үл тоож чимүү хэмбэ гэд зуурч авах үед буяа хүчтэй том ир учир гуруулантай нь зодолдож нэгний сайтар балбахад нөгөө хоёр нь ом хумгүй зүгдэж одсон аж. Тэгээд нэг хулгайч нь бариад цагдаа даваачиж өгсөн байна. Тэр нөхөр буяад зодуулсан уурандаа цагдаа нар лөө дайрсан ч цагдаа нар нэмж зодсон гин.
Гэвч сүүлд амь алдсан хүний хөрөнд задлан шинжилгээ хийх үед цагдаа нарын задуураас бус буяг их итгээд үхэлд хүртэл зодожээ гэсэн дүгнэлт гараад хүн амьны хэрэгтэй шоронд орсон нь тэр аж. Даваг дөнгөж яллагдаад чангын чанга гэгдэх баг нуурын хорих ангид ирэхэд зөвлөл буяа түүнийг дуудаж уулзжээ. Би шоронгоор олон жил явахдаа чи тэрэнд туслаарай, энийг ч харж үзээрэй гэж хүмүүсийн захихыг биш хөөл сонсч явлаа. Гэтэл эн тэндээс бүр өөр шоронгоос хүртэл даваг ирэхээр алаад өгөрөө, дэглээд өгөрөө гэж захих юм. Улс төрийнхэн бүлэглэлүүд бүр өөр шоронгийн авгарууд хүртэл үг дайгаад байхаар нь гайхад байсан юм. Чи чинь улс төрийнхэн хуулийнхны занаанд оржсон хүн юм билээ штэ. Гээд ширээн дээрээс сонин авч энд чиний тухай гарчгаж гээд түндгөв. Даваа сонин авч уншлаа. Харилцагч, хадгаламж эзэмшигч, ховцоо эзэмшигч нарт 122 тэрбум төгрөг, 4 сая Америк долларын хохирол учруулсан хэрэгт холбогдсон анаудын гих дуланд хэрэг 2008 оноос хойш шалгагдаж эхэлсэн. Баянзүрх дүүргийн шүүхээс анод банкны төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Гүр Аранц, гүйцэтгэх захирал Энхтөр, төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүн Дава, тамгын газрын дарга Улан Баяр, зээлийн газрын захирал Оюун Сүрэн, зээлдэгч Гантулаг Нарыг банкны хууль тогтоомж зөрчиж, хууль бус үйл ажиллагаа явуулсан, бусдын эд хөрөнгө завшиж өргөдүүлсэн гэм буруутайд тооцжээ. Түүний зэрэгцээ Гүр Аранц 2008 оны сонгуульд нэр дэвшэхдээ Улан Баяртай хамтран банкнаас 1 тэрбум төгрөг завшиж сурт ажиллагаанд ажилласан нь тогтоогдсон байна. Энхтөр хувийнхаа Интерпей компани түрээсийн төлбөрт банкнаас их хэмжээний мөнгө завшиж төлсөн нь ч тогтоогдсон аж. Анхан шатны шүүх Энхтөр Гүр Аранц нарт 8 жил чанга дэглэмтэй хорих ангид ял идэх. Даваа Улан Баяр нарт 3 жил мөн чанга дэглэмтэй хороход ял оноож, тус бүр 1-2 сая төгрөгийн эд хөрөнгө хураахаар шийдвэрлсэн болно. Мөн 2009 онд батлагдсан өршөөл үзүүлэх тухай хуулийн дагуу тус бүрээс нь 3 жилийн ялыг хасч, Энхтөр Гүр Аранц нарыг 5, нөгөө 2-ын 3 жил хорих ял биеэр эдлүүлэх шүүхийн шийдвэр гаргасан болно гэж бичсэн байхыг гүйлгэж уншаад, тийм байна. Гэхдээ надад анх 21 мянган доллар завьсан гэж хэлсгэрэг үүсгэсэн юм а. Байцаагч 3 хоног хорчхоод 21 мянган доллар гэж нэг их сүрхий мөнгө идчихсэн юм шиг нүд нь орой дээрээ гарчихсан ярьж үлээ. Юун 21 мянга юм? Чамд бол инээдмийн тоо үст дээ. Наан ч бидснэр бол 122 тэрбум төгрөг бас 4 сая доллар гэж байна шүү дээ. Энэ тоо хамаагүй. Монгол банкнаас манай банкийг булааж аваад өөрсдийнх нь оруулж зовчулсан мөнгөний тоо. Манай банкийг шалгана гэд битүүмжлэх үед манад нэг алтны компани нэгтлэн 21 мянган долларын хадгаламжтай байхгүй юу? Тэгэд тэрийг авъя гэхээр чи даваад ийм хэмжээний доллар өгсөн гэд биччих гээд өнөөхний ахвд мөнгө авах гэд тэгэд биччихсэн юм билээ. Тэгэд ердөө ийм хэрэгээр ялалсан болж өгнө. Тэр банк чинь та нарын ховийн банк үсттэй. Нэг тэрбум төгрөгөөр сурталчилгаа хийлгсэн ч гэх шиг өөрийнхөө мөнгөөр яахан та нарын л хэрэг үсттэй. Үгүй би анх хэлэхэд нь инээ гэд ийм жижиг мөнгийг би зүгээр л банкнаасаа аваад өгчихөн шүү дээ. Манайх ч Монголдо дээрээсээ хоёр тордог банк гэсэн чинь өнөөх байцаагч бүр мэл гайхаад байсан. Манай актив хэдэн тэрбум гэхэд юу ч ойлгоогүй шүү дээ. Ямар ч санхүүгийн ойлголтгүй ахлах тэслэгч л дээ. Гэхдээ мөрдөн байцаалтын явцад тэр 21-ийн ч хэрэгсэхгүй болж эцдээ зүгээр л өгсөн хувилдсан гэдэл ял өгчихсэн юм. Зэт хэндэж хэрэг хийсэн хүн нэгч байдгүй газар юм байгаа юм да. Бүгд л би хэрэг хийгээгүү гэдэг. Гэхдээ чи тэр иргэний хөдөлгөөний нам гэдгийг байгуулж төрдөл тэрсэлсэн хүн юм билээ шүү дээ. Засгийн ордонг мороор бүсэлсэн ч гэх шиг. Тэгэхэр чи энд их л болгоомжтой байхгүй бол амьд гарахд хэцүү шүү. Энэ хоригдлуудтай аль болох баг ярьж вэ? Ер нь хүнд сайн сонсч вэ гэж өргөлж нээлттэй хоёр чих, бодолтой баг ярьж вэ гэж нээж хаагддаг нэг ам заяас юм шүү дээ. Чи яаж ч бие муудсан эмлэгт хэвтэж болохгүй. Шоронгийн эмлэгт бол чамайг хөнхөн цааш нь харуулна. Ямар тариа хийж байгааг чи яаж мэдэх юм? Хин нэгэн даалгавар өгтөл дуусаа шүү дээ. Тэр хууль зүйн ямнаас ч юм уу, прокуророос ч юм уу даалгавар авдаг нөхдүүд байдаг. Тэгэхэр чи ажилд гар. Энэ зоонд ингэж заалтгүй хэвтэх тийм ээ. Тэгэд энэ заалтгүй зоонд байгаа хулгайчуд дандаа новшнууд, бууны нохоонууд шүү дээ. Бууны нохоо гэж нэг юм байдаг юм аа. Хиний бууны нохоо гэдгийг чи ойлгож байгаа биз дээ? Төлөөлөгчд энэ л нохоонууд шүү дээ. Чанга бол чанга шүү. Химэн тэр хэлжээ.
Тэд шүнжин ярилцаж, түүнийг хэн гэдгийг ойлгосон цагаас хойш зөвлөл буяа даваг хамгаалдаг болсон төдийгүй. Усан дорогт нь хүртэл хамгаалж, түүний нурууг угааж өгч байхыг хараад зүүдсэн нэгэн хоригдл зөвлөл буяагийн араас төмрийн хөрөөг ирлэж хийсэн хутгаар гойрун дүржсэн ажээ. Азар гол судас таараагүй учир хөнгөн шарах авч, тэр цагаас хойш даваг бүржилүүгээр бусдаас хамгаалдаг нэгэн болж хувирчээ. Зөвлөлийн дарга гэдэг үнгээр л өөрийн нэр хүнд хүч чадлаар хоригдлуудын дундаас тодорч гардаг учир хоригдлууд ч даваг алжих гээд байх нь арай хомигдаад иржээ. Даваа шоронгийн даргатай уулзах хүсэлтэй бичиж хөргүүлээд хүлээж байтал нэг өдөр шоронгийн дарга түүнийг дуудуулав. Даваа хурж очиход шоронгийн дарга маш ууртай сууж байлаа. Магнуурын шорон тоосох хийдэг үйлдвэртэй бөгөөд тэр өдөр хоригдлуудын хэмжээний тоосхийг түүхийрүүлчихсэн байж. Тоосох шатаахад галын ихтүүлбэл түлэгдчихдэг, галын багдуулбал түүхэрчихдэг бөгөөд асрыг тоосхийг түүхэрүүлж оргисон учир тэрээр маш ууртай удсаар ярьж хараалуурсгаж суухад даваа орж иржээ. Тэрээр хөмхийгээ зуугаад түүн рүү харж, «Чи яах гээд байгаа юм? Чамаг энэ шоронд ирснээс хойш шалгалт тасархаа байжглаа. Шамааг шоронгоо худалдаад авчихсан жаргаж байна гэсэн юм сонингуудаар бичигдээд прокурор удирдах газраас шалгалт цуваад байх боллоо. Үнэн хэрэг дээрээ чиний идсэн мөнгөнд манай шоронгийн 500 хоригдлын хохироосон бүх мөнгийг нэмээд ч хүрэхгүй. Ямар лайгаар ийм хулгайч манад хуваарлагддаг байна» хэмээн өглөх аж. «Дарга, би ажил хиймээр байна. Гэхдээ бүр биеийн хүчний ажил хийх хүсэлтэй байна» хэмээн тэрээр эрс шидэмгий хэлжээ. Шоронгийн дарга машид гайхан түүнийг дээрэнгүү хараад, «Чамд бол зөв зүгээр зоонд хэвтээд байх жаргал баймаар юм. Чи тоосох хийж чадахгүй. Өмнөх хулгайчууд тоосох түүхэрүүлчихэд байхад, за яах вэ? Тэгвэл чи талхчин бол. Гэхдээ бас аж ахуйн ажигчийг давхар хийн. Талх яах вэ? Үдээс өмнө дуустдаг ял. Үдээс хойш ажигч хийгээд нэг үзэж дээ. Халуун талханд гар чин цэвэрүүтээд 500 ялтны хоолны ачаанд нурууч нь хотоогоод ирэхээр чи зоонд төгжээтийн хэвтэх дээр гэдгийг ойлгох байлгүй» гээд эхэл хоржонтой инегээд түүнд ийм ажлын заалт гаргасан ажээ. Ингээд тэрээр дотор зоонд унтаад өглөө бүр гарч аж ахуйн хашаанд ажиллах болж үдээс өмнө талх барьж үдээс хойш нь хоолны мах цувдаа горил тэргүүднийг хадгалдаг хөлдүү зорноос галдугаар руу хүнсний зүйл ажих заалттай ялтан болов. Энэ бол борбоксгийг чөлөөгүй өдрийг барах ажил. Өглөөд шатам халуун галтай зуурлдаж талах бариад, үдээс хойш тас хэм хүйтэн зойрноос хөлдөө мах цувдаа ачиж галтогонд хүргэх тул ёстойл өглөөг халуун тамд, үдээс хойшхыг хүйтэн тамд өнгөрөөж, шүн 11 цагтал ялаа тавьж дуусгаад зоон руугаа орж унтдаг болжээ. Үдээс хойш хийх ажил бол хамгийн хэцүү нь байлаа. Зоринд байх хөлдөөгчөнд давхарлан хийж хоорондоо наалдсан цувдааг ломоор гүжиж салгах нь маш хэцүү учир анхал нойтон цувдааг хооронд нь зай гаргаж хурааж ломоор хөшгөд хялбар болгожээ. Шоронгийн аж ахуйн дарга чи дархан удамтай хүн гэсэн гээд албан хаагчдын талх хийхэд зориулан жижиг талхны 80 ширхэг стандарт хэв гөлмөн төмрөөр хийх үүрэг өгөв. Энэ мэт урдах ажлаа арайхийн давж байхад нэмэлт ажлаар шахах нь тэдний хувьд хэвийн явдал байв. Түүнийг хийх гэж гөлмөн төмөр хайжлан хэв хийх нь тэмч амар ажил биш байлаа. Яалтчгүй хоёр гар цэвэрүүтэн бадарч цуцан бие сүлдэн сөхөрөх үед Жансан Норвийн мандхай хатны аялгуу даш балбарын тэнгэр шиг байна аргийг чихвчээр сонсоход бие чангаран сэтгэл сэргэн босож ирж шөн өрөө ажлаа үргэлжлүүлдэг байв. Тэрээр эхэндээ шантарч байсан ч өхвөл үхэл үз азгүй мохог. Одоо тэгээд ч ээж минь үгүй болсон болохоор үхэд ээж дээрээ очисон ч дээр хэмээн яс цааж, энэ ажилдаа улаар нь зүтгсээр овоо гаршин ажил арай хөнгөрч хэдэн сар болжээ. Түүнийг хэрэгт орсныг дуулаад ээж нь багаасаа үхэлтэй тулаад ам гарсан хүүгээ хаан мэт инхрилэн өсөгсөөр эрийн цэнд хүргэж, хүүнч өөрийн хүчээр ажиллаж зүтгсээр ховдоо банктай болж дээшилсэнд баярлаж суусан ч гэнэт хэцүү мэдээ дуулаад цочролд орж тэр өдрөөл усанд орж биеэ цэвэрлээд хоолоо тас сож хэвтсээр насан өд болсныг даваа ял авснаасаа хойш 2 сарын дараа л мэдсэн билээ. Өдрийн 11 цагийн үед даваа талхны гурилаа зуурж гөлмөн төмөр хэвэнд хийгээд байшин доторх том зуухны дээгүүр өрж хөлгөхөөр амраагаад цээжэ даган урсах хөлсөө шудраад тэр алчуураа толгойдоо зангидлаа. Талхны зээх яг энэ үед амьд хүн тэсгийн аргагүй халах тул ялааж орж ирэхгүй.
ялаач шалзарч өхмөр халуун өрөөнд амь тэмцэн сэрүүцгэр гарчээ. Түүний гадаа гарах үед багууд болж байв. Нар дээр хөөрч халуу шатаж эхэлсэн нь талхны цээхэд нэрмээс болно. Гадаа агааргүй бүгчимч гэлээ салхи зөөлн сэвэлзэх тул зуухан дотроос ил гарах мэт сайхан. Ширчин гих өнөө хоригдлж хэдийн гараад хагалж хураасан модон дээрээ суугаад тамхи татаж байлаа. Зя 10 минут гурилаа амраагаад зуухантаа хийхэд болох байха. Хөгшин нь жаахан сэрүүцчихэд гялалзуулнаа. Тэгээд л хөлдөө цовдаар угоорндоо. Ингээд инээхэд ширчин түүний гөлрөн харж байснаа тамхиос орж үлээгээд нүүрэндээ шавах ялааг үргээх зуур. Чи өчигдөр нэг тогооны бариул шиг жижигхэн ном орхиод явжээ. Евразийн түүхэс гинв? Би урд шүн жаахан харлаа. Хүннүг үрний үеийн тухай юм уу да? Аа тийм. Лев Гумилев гэж Орсын алдартай эрдэмтний ном. Манай төвөгчд их Монгол улсаас хойш мэддэг хэрнээ өмнөх үеийн сайн судлаагүй. Их Монголын өмнөх үе гэхээр шууд л хүннүг үрэн гээл үсэрчдэг. Хүннүгээс хойш Сямби, Нерун, Хөх Түргийн хаан тулс гэж байгаад, дараа нь Уйгур улсад бод цохиулаад, дараа нь Их Монгол улсыг Чингис хаан байгуулсан юм шүү дээ. Нууц Товчоо гэж чи дуулсан биз дээ? Уйгурд ялагдсан цагаас хойш хууийн түүх тэнд бичсэн байгаа. Түүнээс өмнө хүннүг хүртэл 1000 гаруй жилийн их түүх биш шүү дээ. Тийм үү? 1000 жил гэдэг мөн ихээ? Тэгээ тэр талаар судалгаа тийм муу байдг юм уу? Химэн гайхширан бодож хэсэг суулснаа. Намаа гентэнд байхад элдв очир гэж нэг лутхун байсан юм. Монте Кристо гүн Романыг цээжилчихсэн. Цээжээр шууд ярддаг нөхөр байсансан. Гентэнг даалгүй тэндээ чад хийчихсэн дээ хөөрхий. Түүх мөх янзын мэднэ. Гентэнгийн нэг давхар тэр чигээрэ түүний цээжээр ярихыг орой бүр сонсдог байлаа. Радио шиг хөнгөнсөн хоолойтой нөхөр байсан юм. Бас их сайхан дуулнаа. Орой болонгуутал элдв очирын яриаг бүгд хүлэн шүү дээ. Янзын ярнаа. Монте Кристо ч нэ шоронд ширээт ламаас их эрдэм сураад, лам өгөхөд шууданд нь орж далаад хаюулаад, түүний хэлсэн эрдэнсийг олж баян болдог, тийм ээ? Тийм ээ, сонгодог зохиолол да. Монголын түүх бол агуу түүх шүү дээ. Бор Батсайхан гэж хоёр түүхчийг би санхүүж үлдэг байлаа да. Гэд тэрээр санаа алдав. За за, тэр түүх яхав, орж талхаа барья. Чи өдөр зоон руу талх хүргэж өгөн үз. Энэ муу алгмар хашин гэж яава. Дотор хулгайчууд талхаа хүлээж байгаа. Гээд тэд талхаа барихаар дотгш орцгоов. Төдөлгүй өрөөгөр нэг талхны үнэр тарахад даваа гартаа хоёр давхар хөвөнтөө бэлий хийгээд зуухнаас болсон талхнуудаа гаргаж эхлэв. Хэдийгээр хоёр давхар хөвөнтөө бэлий өмссөн ч алуун талх алга түлэн бөгөөд тэрээр хөлсөж арчих завгүй шуурхайлан нэг нэгээр нь талхнуудыг гарган гөлмөн төмрөөр бүрсэн ширээн дээр игнүүлэн тавьж байлаа. Талх гаргах энэ үеийн хамгийн хэцүү мөч байдаг ч хийсэн ажлаа харах бас л сайхан. Том том хар талхнуудыг зуухнаас гаргаж игнүүлэн өрөх энэ үе бол ихний ялаа тавьж буй хэрэг бөгөөд үдээс хойш тэрээр тас хэм хөтөн зойронд хөлдүү цовдаатай лом барин нацалдаж гарна. Нар чанх дээр хөөрч айгам халуу шатаж 12 цаг болжээ. Даваа хашин алаг моринд талхаа ачаад шоронгийн хашаа чиглэн морио хөтлөн хөдлөв. Тарган алаг морь дөрвөн хөлн чечрэн төмөр тэргэнд ажсан талх шуудатай гурил тэргүүднийг арай ядан дааж явна. Шоронгийн морь гэхэр ийм байдгийм үү, нохоо шиг хаздаг хачин ааштай энэ морьтой дасах гэж даваа их удаа нацалдсан. Талхаар л хоололдог болоод тэрв тарга тэвэрэг сайтайч хэдэн арван шуудаа гурил 500 хүний идэх талхыг өдөр бүр ингэж зөөхтөө хүч алдаж дөрвөн мүчин чечрэгнэн. Нэг удаа алаг морой сул тавих үед ойрхон эдээшилж явсан азрагтай зодолдож, хүзүүнээс нь хазаад нам дарж хоёр эзнээ баярлуулж байсан бөгөөд, өдөр бүрийн хүнд ачаандаа зүдэрсэн адгуус уурсгаараа тэргээж хөмөрч орохдог учир даваа ивийн олох гэж нилээд зовсон байдаг. Тэрээр хүнсээ морин тэргэндээ ачаад шоронгийн хэрмэн хашааны үүдэнд ирэх үед нэгэн автобус ирж зогсоод албаныхны дунд болох лекцэнд суухаар цагдаа нар бууж байлаа. Даваа ял өмдтэй, цээж нүцхэн, толгойдоо араа бүхэн шиг алчуур боожгсон, морь хөдлөөд хөлсөө урсхан ирж үүдэнд зогсоход түүний харсан цагдаа нар инээдмийн кино үзэж буй мэт дуудуугаа авалцсан хөхрөлдөж эхлэв. Па, тэрнийг хараач, яг араб, тэр хууд сахлын ээ гэлцэв. Манайд бас араб хоригдл байдаг байх нэ? Монхойчхот сахал үс яг аа яг. Хөй араба, чи ямар зүйл ангтай юм? Хөш,
энэ чинь анод банкны эзэн даваа байна шүү дээ. Тийм үү? Анодын даваа тэгээд энэ юм гэж юу? Хөвдө банктай байсан холгач ингээд явж байх гэж мөн бэ шүү дээ. Ээ лагаа гэж бас алгамар хөдөлчихсөн аа. Түүндээ бас талхаччихжээ. Цас туулын цагаан арслан цаг нь болохоор хулгай шоргоолжны хоолыг зөөнөө гэж химэн бүгд дуу дуугаа аван элгэн хадчих шахан энээлдэх ажээ.